Өнгөрсөн жил батлсан нийгмийн даатгалын багц суурилсан дотор орсон нэг чухал залт бол энэ малчтын нийгмийн даатгалын шимтгэлийн 50% төрөөс дах ийм одоо шийдвэр гарсан. Энэ дээр хэдэн тэрэм төгрөг энэ жил тавигдсан бэ? А давхар бас нэг одоо хууль батлагдсан энэ бас бий болон манай гишүүд санаачлаад ингэж явсан энэ төрөөс олох урамшууллаас эрүүл мэндийн нийгмийн даатгалын шимтгэл суудхан тооцох гэдэг. Энэ хууль 10 сарын 1-ээс хэрэгжээд эхэлсэн. За нийгмийн даатгалын суманд байгаа нийгмийн даатгалын байцаагч нартай ярихаар энэ талаар мэдээлэл алга байна. Тэгэхээр нийгмийн даатгал яг хэрэгжүүлэх байцаагч нар мэдээлэлгүй байгаа юм чинь тэр малчд дээр бол мэдээлэл очиагүй байгаа нь тодорхой. Тэгэхээр энэ хуйлуудаас сурчлах зардал дээр танай яам дээр яг эрхчлийн төсөв дээр хэдэн тэрүүн төгрөг хуйл сурчлах зардал дээр тавьсан бэ гэдэг ийм асуулт. За малчны нийгмийн даатгалын багц суурь шинээр батлагдсантай холбоотойгоор 2024 оны төсөвт хэд хэдэн шинэ арга хэмжээ төсвийн суугдсны нэг нь бол малчны нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал байж байгаа. За үүнд 2024 оны төсөлд нийтдээ 25 тэрүүн төгрөгийг суулгасан. За энэ бол 50% нь малчин өөрөө төлөх зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр малчин төлөх юм бол усаас төлнө гэсэн. А за мөн үнтэй холбоотойгоор туван гишүүний өргөн барьсан малчтад олгодог урамшууллаас бас үнийг малчин төлөхөөр бас энэ хууль эрх зүйн орчныг бид бас хийж өгсөн байж байгаа. Арширний урамшуул, ноос ноолуурны урамшуул, сүүний урамшуул, хэмчлэн урамшууллыг малчтад олгодог. За мөн эрх оноос бас нэг бид нар бас энэ хуулийн сурчлах зайлшгүй шаардлагатай байгаа. Энэ байнгын асаргаат шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарч байгаа эцэг эхчүүдийн эцэг эсвэл эхийн нийгмийн тэтгэврийн шимтгэлийг улсаас даадаг болж байгаа эрх онд. За үүнтэй холбоотойгоор бас санхүүжилт нь бас манай төсөвт бас суугаад явж байгаа. За туван гишүүн маш чухал асуудлыг бас хүндэж байна. Энэ өмнө нь малчны шимтгэлийг тэтгэврийн шимтгэлийг нөхөр төлөх тухай хууль 2 жил дараалж хэрэгцсэн. За үүний үр дүнд ихтэй хамрагдлт бол бага байсан. За гол шалтгаан нь ерөөсөө иргэдэд энэ мэдээлэл хүртгүү. За одоо ч гэсэндээ Монгол улсын 3.4 сая хүний 1.3 сая орчим нь шинтгэл төлж байна. Татвар төлж байна. Тэгэхээр энэ шинэ хууль хэрэгцсэнтэй холбоотойгоор сурсгааны ажлыг бид нар нэлээд хийж хамрагдлтыг нэмэгдүүлэхгүй бол хамрагдж байгаа цөөхөн хүн дээр татварч гэсэн дээр ерөнхийдөө ачаал ирээд байна гэдэг ийм бухимдал иргэдийн зүгээс маш их байдаг. Тэгэхээр малчтын нийгмийн даатгалын шимтгэлч гэсэн адилхан энэ нийт манай малчтын 25 орчим хувийн шимтгэл төлж байгаа. Тэр үйлбэл энэ хүмүүс малчд бол 5 жилээр наан тэтгэврт гардаг. За ингээд хэрвээ тэтгэврийн нас хүртлээр нийгмийн даатгалын шимтгэл төлж ямар нэгэн байдлаар нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авах эрх нь үүсэхгүй бол халамжийн тэтгэвэр авна гэсэн үг. Тэгээ энэ бол улсын төсвөөс бахиал татвар төлөгчдийн мөнгнөөс гарна гэсэн ийм хуулийн одоогор бол зохицуулттай байж байгаа. 325 сая төгрөг. Тэгтээ бас манай иргэд маань бас энэ тооцоолыг таа бүхэн маань хийгээд үзэх юм бол эмэгтэй хүн дунджаар одоо бол 22 жил тэтгэврт гараад тэтгэвэр авч байгаа. Эрэгтэй хүн дунджаар 16 жил авч байгаа. Дундаж Монгол хүний насл жил болгон уртсаж байгаа. За эмэгтэй хүний дундаж насаар тооцоод аваад үзэхэд та 325 сая төгрөгийн халамжийн тэтгэвэр авах уу? 550 сая төгрөгийн бүрэн тэтгэврийн ядаж доод хэмжээгээр авах уу гэдэг энэ хоёрын зөрүү бол 22 жилээр тооцоод үзэхэр бараг 60 сая төгрөгийн зөрүүтэй байдаг. Тэгэхээр тэтгэврт гарсан танд 60 сая төгрөг илүү хэрэгтэй үгүй юу гэдэг энэ өнөөдөр шийдвэрийг л хөдлөмөр эхэлж байгаа цаг үедээ та бүхэн маань гаргаж бид энэ хуулийн сурчлах ажил дээр эх оноос нийгмийн даатгалын багц хуулиар 2% зардал буюу эх онд 600 орчим сая төгрөгийг бид нар хуулийн сурчлагын ажлаас зарцуулахар болсон. За манай дээр журмууд 58-9 журам шинжлэн батлагдахаар байгаа. Энэ журмууд нь бол эхнээсээ зарим засгийн газараар, зарим нийгмийн даатгалын үндсэн төвлөөр орж батлагдаад бас ингэж явж байгаа. Тэгээд сурчлагын сургалтын ажлуудыг үл хийж байгаа. Тэгтээ журам шинжлэхдэн батлах тусам бид нар шинээр хийх үл хэрэгцээ шаардлага байна. За булгантай сайд сая маш чухал асуултанд маш тодорхой тоо судалгаатай хариуллаа. Тэгээ энэ асуудлаа бас өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын багц хуулийг нийтэд танилцуулахын төлөө 600 орчим сая төгрөг төлөвлөөд бид нар хууль сурталчилгаа ажиллаа хийнэ гэж байна. Энэ маш чухал асуудал боловч энэ яамдууд өчнөө контент хийдэг хууль сурталчилгаа нийгмийг соён гэгэрвэл наад контентийг чи үзе хин гэгэрээд байгаа юм бэ гэдэг л асуудал ааш. Тэгэхээр энэ асуудал дээр 600 сая төгрөг төлөвлөцөөд энэ хуулийг чи хэн ч ойлгохгүй эргэл яхаараа ийм мөнгө төлдгийм бэ гэд ингээ ойрлоод ингээд ийм асуудал үүсээд байвал энэ бол асуудал шүү. Тэгэхээр энэ контент бүтээх тал дээр бас анхаарна үсттэй. Нийгмийн даатгалын төрөөс олох урамшуулаас авах зүйл дээр сурчлагаа энэ төр явах юм байна. За энэ дээр харин сангийн яам дээр би бас эртэд мэдээлэл авсан 70 гаруй тэрэм төгрөг бас энэ дээр
нэмж тусгаж өгсөн байлээ. Энэ дээр бол бас талархалтай хандж байгаа.